Цари Ингээл. асуултаа сая. За тэгэхээр өнөөдөр засгийн газраас шүүх байгуулах тухай үйлчлэлийг шинжилсэн хариулгыг оруулж ирчээ. За өнөөдөр үндсэндээ Монголын нийгэмд бас хамгийн том толгондоод байгаа хамгийн том толгооны өвчин болоод байгаа асуудал бол энэ авилгал хэлэх болын асуудал, шударга бүсийн асуудал, сүүлийн жилүүдэд гарсан нөөц болоод ногоон автобус, хөгжлийн магтаал холбоотой авилгал хэл болоод нийгмийг бухимдуулж байгаа томоохон гэмтрэгийн асуудал байна. Тэгэхээр засгийн газраас хэрэгжүүлж байгаа авилгалтаа тэмцэх, энэ шударгаастай тэмцэх ажлыг дэмжихүүднээс бол энэ хуулийн зүйлийг бол дэмжиж байгаа. Бид нар цаашдаа энэ хуулийн судалж шударгаасны асуудлыг нэгмөр шийдэхгүй бол цаашид тогтолцоо болоо засаглалын зүв болохгүй бол бид нар цаашдаа энэ иргэдийн итгэх итгэл болоод энэ нийгмийн хамгийн үнэт зүйл болсон энэ шударгаас болоод хууль ёсны асуудыг бол бид нар дахиж яриад тах бол уламж болцол бол байхгүй. Тэгэхээр цаашдаа Монгол улсад ерөөсөө хууль цаад хэрэгжихүү, төршиг төртөө байх уу, үнэт зүйл, зарчим гэдэг зүйл ерөөсөө байх юм уу, үгүй юу гэдгийг асуудал бол суурь асуудал бий гэж харж байгаа. Тэгэхээр бид нар хуулийг яах гэж гаргаж байгаа, хуулийг яах гэж мөрдүүлэх гээд байгаа гэдэг асуудал бол хэн үйл байхаас үл хамаарч бол хүн бүрэл дагаж мөрдүүлэх үүднээс бол бид нар хуулийг гаргаж байгаа. Хүн бүр тэгшрэхтэй шударга шүүхийн өмнө шүүлгүүлэх эрх нь бол тэнд бол байх ёстой шаардлага. Тэгэхээр хууль мөрддөггүй газар, шударга шүүх байхгүй газар бол хүн хүндээ итгэл байхгүй болж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа одоо энэ шүүх яаж шударга болох вэ? Энэ иргэдийн итгэлийг яаж нэмэгдүүлэх вэ? Ил тод нээлттэй яаж шүүхтэй болох вэ гэдэг маань бол хамгийн суурь зарчмын асуудал болоод байна. Шүүхөөрө шударга бүсийн хөнгөл болоод асуудаж байгаа. Шүүхийн шатанд хэрэгүүд уддаг болсон нь бол бас үнэ. Тэгэхээр би нэгд асуух гэдэг зүйл нь энэ шүүхийг бид нар шударга байлгахын тулд энэ шүүх өөрөө авилгалаас ангид байх энэ зарчмын асуудлыг бид нар яаж хэрэгжүүлэх вэ? Шүүгч нар авилгалд идэгдэхгүй байхын асуудлыг бид нар яах вэ? Шүүгчдийн хариуцлага болоод сахилгын холбоотой асуудлыг бид нар яах вэ? Шүүх өөрөө авилгалд өртөхгүй байх баталгааг бид нар хэрхэн авах вэ гэдэг асуудал байна. Нэгдүгээр хэрэг. За, хоёрдугаарт Огтаа үг нь бол бид нар авилгалын хэрэгүүдийг бууруулах хэрэгтэй. Авилгалтаа урьдчилан сэргийлэх хэрэгтэй. Авилгалтаа бид нар тэмцэх хэрэгтэй. Тэгэхээр авилгалтаа тэмцэх тусгай чиг үүрэг бүхий бол байгуулах байгаа. Энэтэй дагнасан хуульч байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа энэ авилгалтаа тэмцэх хуулийн дээр болоод энэ тусгай чиг үүрэг хэрэгжүүлж байгаа байгууллагуудаар ч гэсэн анхаарах ёстой юу? Эсвэл тодорхой дэмжлэг туссаа болоод хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг хийх ёстой юу? Чиг үүргүүдийг нэмэгдүүлэх ёстой юу? Энэ дээр ер нь яг ямар байр суурьтай байна вэ? Энэ дээр та бас нэг байр суурь илхийлэж хэрэг гэдэг. За, би гурав дахь асуудал нь бол шударга бүсийн энэ хонгилыг нураахтай холбоотой нэг санал хэлэх гэдэг. Прокурорын дэргэдэх мөрдөн байсан 2014 онд устгасан. Хууль хяналтын байгууллагууд тавих хяналт байхгүй болсон. Шударга бүсийн хонгил гарсан. Тэгэхээр одоо прокурорын дэргэдэх мөрдөн байгуулах албыг нь байгуулах ёстой юм шүү. Энэ дээр засгийн газар ямар байр суурьтай байгаа юм бэ? Мөрдөн шалгах ажиллагаанд хяналт тавихын прокурорын оролцоог нэмэгдүүлэх ёстой юм шүү. Хөндлөнгөөс нөлөөлдөг дарга нарын нөлөөг өгөх ёстой юм шүү. Энэ асуудлууд дээр бас ямар байр суурьтай байна уу? Зарчмын хувьд бол энэ хуулийн зүйлийг бүрэн дүрэн дэмжиж байгаа. За, үг хэлж үү. За, хэр хэл. За, бүтэмрийн энэ хоёр сайд хэрвэл. За, тэмүүлэн гишүүнтэй санал нэг байна. Үнэхээр одоо энэ авилгалын өөр язоорыг бас нэг салыг гэвэл хуулийн аргаар, тэр өрсөн сэргийл аргаар тэмцгээс гадна тогтолцоо том зургаар нь харж иж үрдэн гарна. Таны хэлж байгаа мөрдөн шалах, өрдсөн сэргийлэх, түүнд хяналт авах прокурорын хяналт шүүх гэсэн энэ тэгээд шийдвэр гүйцэтгэл гэсэн ийм гинжин уруулаар нь том зургаар нь харж иж мэдээж энд үрдэн хөрнэ. Ялангуяа авилга албан тушаалын гэмт хэрэгүүд бол нуугдмал тал даргаар үлдэгддэг, үндэстэн дамдаг, гэрх мэдэлтэй, мөнгөтэй, хэвлэлтэй, хуулийнхантай ийм болцсон. Энэ нь бол айгүй тодорхой хөгжлийн банкн дээр ч харагдсан, нүүрсэн дээр бол бүр тодорхой харагдах юм билий.
Тэгээ тийм учраас энийг одоо бидний дараагийн би бол эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хууль дээр бол хэлж ирсэн. Энэ 3 4 юм цуврал багц хуулийн төсөл орж ирнэ гэж. Гүйцэтгэх ажлын асуудал байна. Нууц мөрдөн шалах ажиллагааны асуудал байна. Энийг нотлохоожуулах асуудал байна. Ингэхдээ хүний эрхэд халтахгүй байх асуудлууд байна. Ингэхгүй болохоор нөгөө далд мэдээллүүдээр дамжиж төмсөгддөг эсвэл хэвлэлээр зориуд өмц сум гаргаж байгаа шантаажилдаг. Эргээ хуулийнхан нөгөө юмнууд нь энийг шантааж мөнгө болох арга хэрэгсэл болгоцсон. Тэгээ энүүгээрээ дамжуулаад өөртөө хулгайчтай төмсөгдөж гээд өөртөө хамтран хулгайч болцсон. Нүүрс тээвэр мээвэр хийцэн. Мөнгө хуваадаг. Авлигынхаа мөнгийг. Ийм учраас ерөөсөө энийг цогцоор нь авч үзэж ин ярихгүй бол болохгүй юм бэлээ. Тэгээ би бол ухрахгүй. Хатуу байгаа. Ер нь одоо энэ бүх салбарууд энэ хатг шиг болсон хуулснуудаас салах хэвээр юм бэлээ. Шүүхийн салбар бол энэ авилах шүүхчдээс салах хэвээр юм бэлээ. Би бол энэ нүүрсний сонсголын дараа энэ хил гайлын асуудлууд, энэ одоо хууль хяналтын байгууллагуудын хэрэгсэхгүй болгосон өөрийнхөө салбарын хэмжээнд хин хуулснуудаас салгана. Энэ хүмүүсээс нь. Өөрийнхөө хэмжээнд. А шүүх бол шүүхийнхээ одоо асуудлыг энэ ерөнхий зөвлөл ярих хэрэгтэй байхгүй юу? Сахилгын ороо. Чиглэл чиглэл дээ. Энэ авилахч улс төрчдөөс улс төрийн нам нь өөрөө салах хэвээр юм бэл. Тийм учраас би хэлээд байгаа шүү дээ. Жинхэнэ одоо энэ мафи схем гэдэг зүйлүүд бол ил болноо. Ил болгож байгаа чинь энэний өөрөө манлайлаа. Сая ерөөхөөсөө тэллээ шүү дээ. Маш тодорхой улс төр. Салдангийн одон төв шүү.